Байж. Улаан цай. За, сүүг бол нэлээ их хийж өгдөг бас. Байж байгаарай. Нэвтрүүлгийн ивээн тэтгэгч Дэрч Slim Brand. Уламжлал шинэчлэлийг хос туулан бүтээв. Нэвтрүүлгийн ивээн тэтгэгч Дэвшилтэт мэргэжлийн хамтын үндэсний эрхэмлэгч Хүнс Групп. За, ингээд сайн буцаасны дараа шар тосоо хийнэ. За, манайх шар тос бол айргийн шар тос гаргана. А өрмөөсөө бас шар тосоо гаргадаг. Өрмийн шар тос, айргийн шар тос. Ялгаатай айргийн шар тос бол исгэлэн амттай айргийн үнэртсэн юм байдаг. За, эндээс өрмийн шар тосыг бол сүүгээ хөөрүүлээд хөөрүүлсэн сүүнээс өрмөө гаргаж авчаад өрмөө нэлээд удаан хэд хоног хонож байгаа исгэлжиж шар тосыг гаргаж авдаг. Исгэх юм бол шар тос илүү сайн гардаг. За, ингээд шар тос хөөрсөн улаан шаргал цай болно доо. Цайгаа сайн самлаж уужин аагшуул илээшүүлнэ. За, юм. Одоо ингээд цай маань боллоо. За, одоо цайгаа чанчаад тэнгэр хангаадаа цайныхаа тээврийг өргөлөө. Тогоон дотор нэг чанга зүрх тавьдаггүй. Тийм ястай шүү дээ. Юунт наран эцэг за Тулгын чиждээ ариунаа артай шаргал цайныхаа дээжийг дээлзээ. Шигэрээ. Надтай хамт. Өрхийн тэргэнд цайгаа явна. Яг нь өдөржинд бол хоосон аян цай аваадаггүй. Их цэвэрлэдэг. За, аяны ягаан хийдэг. Аяны хийц биш. Цайны хийцээс гадна аяны хийц хэрэглэдэг. За, энд болохоор би одоо энэ үлэмжний цацуулсан будааг шар тосон цацуулсан шар будай тайлан гэх юм. Одоо агшаагаад хуурч болгосон шар будай маань сүйж байгаа шар тосондоо болгосон ийм амтлаг идэ байгаа. Энэ идсэн хүндлэгдэл зочиндоо өгдөг баяр баясгалан идэж чинь байгаа. За, ингээд ээжийг ёслоод за ааруул бас хийн. А үлэмжний ааруул бас жоохон онцлог ялгаатай бусад бусадаас нь болоод солиотой ааруул хийдэг. Үнэний сүүнийг айргаар хийгээд а тусгайлан шүдэж харчлагсан нэг сүг хийж солио болгож хийдэг. За, тэгээ ингээд гоостой идэ цагаан идэний дээж хийгээд за энэ цайгаа аяарна. Цайгаа аярлаа энэ маань нөгөө будаатай байгаа шүү дээ. Тийм учраас сонгорууд аяарна. Огцом сонгорууд. Энэ шүүлтүүрүүд ийм дээрс хийгээд үнэхээр энэ будаатайгаа аяарч байгаа. За, энийг Би энэ дууг цай гэдэг. Зугтаж. Энэ дууг харин кинон дээр байдаг Амт юм аа. оруулахын тулд шар тос нэмж болно. За, бас бурам үлэмжтэй.